Нэр нэг юм хэлмээр байна. Би ер нь subscribe амьдралтаа гууч үзээгүй. Зүгээр ер нь би өнгөрсөн 7 өнөخت ингээ харсан чинь миний нийт үзэгчдийн одоо нэг ойролцоогоор 110 мянган үзэгчдийн 51% нь subscribe хийгээгүй хүмүүс үт юм билэ. Тэгэд хэрвээ та subscribe хийгээгүй бол яг одоо subscribe button дээр дараарай. Ингээ нэвтрүүлгээ гэлцгээ байгаа. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгчээр миллиардын бүдэнгийн дэлгүүр ажиллаж байна. Баярлалаа. Мишель Экспо байгаа шүү манайхаа. За энэ 7 хоног хэрүүлтэй уруултай үнэхээр айхтар 7 хоног байлаа. За ер нь бол Нимбатар дарга Женко 2-ын тулаан л яваадах шиг байна. Хараадахад. За тэгэл боржуурныхан ч ерхий нэг боржуураа тоорч яасан ч хэмээрв те. За тэгэл 7 хоногийн төгсгөлөөр Оюу Эрдэнэ дарга маань одоо фейл төсөлтөө очи танилцсан. Нөгөө нэг яриад идэг нэвт боловсруулах үйлдвэргээ за тэр бол мэдхгүй бүтэхгүй. Үнэн бүтэхгүй. Гэх мэтчлэн олон сонирхолтой үйл явдлууд боллоо. Ингээд бүгдээрээ мэдээнүүдээ эхнээс нь үздцгээе. Өнгөрсөн 7 хоногт одоо олныг шуугуулад авсан нэгэн бичлэг явсан. За тэр бол секс цагаан богттой холбоотой бичлэг байлаа. За тэгээд мэдээж одоо сайхан ховоор мэдээг эхлэх айгуу сайхан шттэ. За тэгээд секс цагаан богд өрн хоёр маань мэдгэл хийсэн. Би чи өнгөрсөн 7 хоногт тэрийг өрн гэж мдэггүй байсан. Тэгсэн чинь энэ 7 хоногт бол өрн байсан юм билэ. За тэгээд бүгдээрээ энэ юу ярьсныг сонсцгоо. Болно одоо өрн шиг юм жижигхэн эмхтэй хүн ганцаараа шүн согтуу тэгээд гэрийн төлхөр байхгүй тийм хүн чи явуулна гэж би бол байхгүй шттэ. Тэгээд тэр юм чинь гадаа хамчих чинь билүү яах юм билэ тий мэдэхгүй юм чинь. Тэгвэл бол одоо би бол өрөнг ингээл янз бүрээр ятгахчлаа юм л та. За миний яр үлдчихтэй, гууж үзэж байгаа, загнаж үзэж байгаа, янз бүрээр. Тэгээд сүултээ төвчээр алдарч байгаа хэрэг. Тэгээд тэг бараг 1-2 цаг тэгж хийсэн. 1-2 цаг битээр ингээд хэрүүлүүлж байгаа. Тэгээд юу гэдгийг одоо тэр хүнийг гадаа тэг гудамжинд хануулж ирсэнээс эсвэл хин нэгэн хүнд ингээд тэ хүчндүүлж ирсэнээс бас гэртээ харьснал зүггүй гэж бодох үднэс л яг согтууны тулгад л орчихж байгаа логик шүү дээ. Тэгээд дарга ятсандаа өрөнг алгадчих байгаа байхгүй. Тэгээд энэ хүн сэрх юм болов архин гарах юм болов те эсвэл надаас айж юм гээд нэр гертэ харих төлхөр байхгүй мэнэ гэдэг ухаарч ойлгох юм болов гэж ингээд бодсон. Ийм л үйл явдал гэж. За нэг юм бас үнэ. Яа, ер нь бол уринч ууртай байлаа. Ер нь би бинийга нэг ер нь яг намайг хамгаалсан гэдэг юм ярьж илээ. За тэгээ ер нь эн чин их дээр үеийн бичлэг байсан. Энийг гаргаж ирж байгаа нь тэр секси намайг алгацснаас илүү чухал юм байна гэж ярьсан байгаа. За тэгээ ер нь бол нэрэч одоо хүнд хүчндүүлж ирснээс сексид хүчрхийлүүлсэн нэрэ амарч юм шиг. Чи өөр хүнд хүчндүүлж байгаа надад алгад болчихсон гэж. Маарч. Нэрэ тийм биш. Ухаарчлаа. За ийм болсон. За үний юм уу, худлаа юм уу мэдхгүй. Секс цагаан богд ерөнхий сайдын залуучуудын зөвлөхөөс болсон сургалтанд л хэрвээ болсон бол ерөнхий сайдын хамгийн богино хугацаанд залуучуудын асуудал хариуцсан зөвлөх болсон байна гэсэн үг тийм. Хамгийн богино хугацаанд ерөөсө сар хүрэхгүй хугацаанд зөвлөл тэгэл болцсон. Тийм зөвлөх болсон байх магадaltaй байлээ. Гэхдээ та бүхэн чеклэрээ тэгээд ямар ч байсан алгадлт бол гоё байсан байна. Дуртай байсан мэн тий. Дахиад нэг шаачих, ийш нь шаачих. Нэг хацрыг чи алгадвал нөгөө хацраа тавьчих. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгчээр Мишель Экспод байрлах миллиардын бүдэнгийн дэлгүүр байгаамаа. За тэгээд хүмүүс бол гэртээ хамгийн олон цагийг бүдэн дээр өнгөрөөд.
кино үзэн, хүүхдүүдтэйгээ тоглоно, хоол ундаа идэн тэ. Тэгэхээр буудан гэдэг бол хүний амьдралын хамгийн чухал зүйл. Энэ зүйлийг хамгийн тав тухтай, хамгийн гоё дизайнтай байх нь бол хамгийн чухал байдаг. Тэгэхээр чанартай, тав тухтай буудан маш боломжийн үнээр та бүхэн миллиардын буудан дэлгүүрээс авч болох юм байна. Тэгэд энэ дэлгүүр зөвхөн буудан зараа зөксөхгүй, буудантай холбоотой зүйлүүдийг зардаг юм байна. Буудангийн уур тавьдаг ширээ, буудангийн уур тавьдаг нөгөө хивс тэ, буудангийн гэрэл гэд зүйлүүдийг зардаг юм байна. Тэгэд хамгийн гол нь та очоод үзээрэй. Очоод бариад суугаад хазаад тэ барьжгаад буудангаа сонгороо. Чанартай буудан хамгийн боломжийн үнээр зарж байгаа шүү. Миллиардын буудангийн дэлгүүр. Баярлалаа. За тавгийн дизайн нь харж байгаа хөөтэй. Дизайн нь маш гоё. Дээрээс нь маш чанартай. За хамгийн гол нь чанартай гоё дизайнтай буудан чинь үнэтэй байдаг штеп. А гэтэл эднийх маш боломжийн үнэтэй. Зөвхөн буудан зараа зөксөхгүй, буудантай холбоотой бүх юмыг зарж байна. За буудангийн гурдал тавьдаг сэтгүүлийн ширээ, буудангийн гурдал тавьдаг хевс. За дээрээс нь буудангийн хажууд тавьдаг гэрэл гих мэт маш олон төрлийн юмнуудыг зардсан юм байлээ. Тэгээ та бүхэн гол нь очиж үзээд, яг барьж үзээд, хазаж үзээд, тэ сууж үзээд ямар гоё тухтай юм бэ гэдэг нь мэдэрнэ. За дээрэс нь бас ийм гоё жижиг хэрэгслүүд зардсан юм байлээ. За ер нь дэлгүүр нь бол маш гоё. За тэгээ мэдээж ийм гоё дэлгүүрээр орсон хүн чи яах вэ гэхлээр гэртээ нэг буудаа авцгаа. За тэр энд байна. За тэгээд та бүхэн Мишель Экспогийн B29 павильон дээр зочлоороо утсын тавьсан байгаа шүү. За өнгөрсөн 7 хоногт нөгөө Нямбатар дарга маань айгүй гоё шийдвэр гаргасан штеп. Энэ төрийн ордныхонд төрийн ордонд ажиллаж байгаа хүмүүст VIP автобус өгч энэ төгжрлийг багасгая гэсэн чи хүмүүс тийм ээ. Тэгээ баг тэр дөрөө шийдвэр гаргасан баха. За тэгээ тэр автобус нь ямар байдалтай явж байгааг бүгд тэр харсан. За энэ явж байгаа шүү, энэ явж байгаа. Хов болсон. Араас нь иргэдийн автобус орж ирж байна. Иргэдийн автобус бол хүнтэй байгаас тээ. VIP автобус нь зөвхөн VIP нэг хоёр л хүн явж байна тээ. Зөвхөн гоё юм аа, эдгээр хоорондоо чигцэлдэл бидний автобуснда зөвхөн гоё явж байна гэх тээ. За би бас харсан, ерөөсөө хөнгүүл яваад лээ. Би хоёр ч удаа таарлаа. Ингээд урталтай юм А4-ийн цаасан дээр засгийн газрын ордонгөө бичсэн. Явж ийн лээ. Тэгээд ер нь бол нэг хүн байсан уу, хоёр хүн байсан уу? Ер нь хөнгүү явна лээ. За тэгээд энэс болоод бөө хийлэн бас. Гэхдээ энэ одоо автобус ч хөнгүү яваад байна шүү дээ. Бид нэр шахалтаа гэдэг. Наа чи ямар ч хөнгүү VIP автобуснууд яваад байна. Хүнээ суулгалтаа гэсэн. За тэгсэн чи ордонд ажилладаг нэг залуу бас энэ талаар ярьжээ. Та бүхний харж байгаачлаа энэ нийслэлийн нийтийн дээд зохицуулалтын газраас энэ төрийн ордноос ордны хашаанаас төрийн ордны аль багш нарт ажилтнуудад автобус гаргаж өгчээ. Энэ зайсан майсан чиглэлд, хөдөө аж ахуй их сургууль чиглэлд, за тэр Инканто 5, Хүннүү 2222 хороол чиглэлд ингээд автобуснууд явж байгаа юм байна. Гэтэл энд одоо нэг том асуудал үүссэн. Тэр нь ямар асуудал үүссэн бэ гэхээр зэрэг энд нь хүн суудаггүй нэ. Яагаад хүн суухгүй байгаа юм бэ гэдгсэн чинь тамгын газарт чинь дандаа дарга нар суудаг юм бишээ. Ихэнх нь жирийн ажилтнууд байдаг юм аа. Тэгээ энэ жирийн ажилтнуудын чинь ажил хизээч ороо 18 цаг ч юм уу 17 цаг 30 минутад 18 цаг 30 минутад тардгуу юм аа. Энэ хүмүүсийн чинь ажил угаасаа бараг шөнийн бор хоногтой гэртээ орж унтаад өглөө хар үүрээр гэрээсээ гарч явдаг ийм ажилтай амьдралтай улсууд байдаг юм аа. Шөнийн бор хоногтой очдог гин шүү. Тэгээ тэр мэрийн одоо судалж мудалж яахгүй юу гэж. Гэхдээ нэрээ бодсон чинь дарга нар чинь тэгэл оройдоо архитна. Хажууд нь бас нэг сүн төвшөө сууж байгаа хүн хэрэгтэй. Тэгээ яалчгүй шөнийн бороо нэг тал харахаас арахгүй юм. Тэгтээ яг оглөөдөө үг нь очичоод ивэл тэг өглөөдөө автобусаар явчихад ивэл за ер нь бол манайхан юм тооцоо судалгаагүй юм хийдгийг л гай авахгүй. Тэгэл толгоонд орж ирсэн гой санаагаа шууд чаадаг. Тэгээд тэр нь хизээч амьдрал дээр хэрэгждэггүй жишээ бол энэ штэ. За дээрэс нь одоо улсын хурлын тамгын газрын дарга бас юу ярьсныг өдрөө сонссон. Тэр энэ та дараа өөрөө хувьдаа ер нь юу гэж бодож энэ хэр одоо зүв зүйл гэж харж байгаа юм бэ? Энэ цааш ингэ хэрэгжиж явах боломжтой юм. Яг би хувь хүнийхээ хувьд бол энэ зөвлөмжийг бол одоо энэ хотын нөхцөл байдал ямар байгаа вэ? Төвжирэл ямар байгаа вэ? Энэ зөвлөмжийг бол хувь хүн талаас нь бол би одоо би өөрөө нийтийн тэмрээр явдаг алхах үедээ алхдаг юм хүн.
Тэгэхээр одоо энийг зөв зөвхөн байгуултаа хийвэл энэ зүйл санал санаачлах байна гэж хувийнхаа зүгээс харж байгаа. А яг албан тушаалтны хувьд бол би нийт нь 245 орчим албан хаагчтайгаа нэг бүрчин саналыг авч иж тэдгээрийн өмнөөс шийдэхгүй болвол төрийн байгууллагын албан хаагч бол энэ төрийн ордноос гарлаа, өөрөө ажлын цаг дууслаа, хувь хүний орон зай, хувь хүний эрхийн асуудал яригдчихж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ судалгаагаа би сайн авч иж хариугаа өгнө. Аа, дотор нь хоёр хүн амьдэрдэг те. Хувь хүн бас албаны хүн хоёр нь ингээд хоорондоо зөрчилтэй амьдэрж байгаа гэсэн те. Би бол дэмжиж байгаа. Гэхдээ яг миний албаны хүн бол дэмжихгүй байгаа. Уу энэ чинь нэг л хүн бидтэй байгаа гэнэ. Уу манайха чи ерөөсөө яг бидний одоо манай дарга нарын явдаг зам бол ерөөсөө эхлээд юу ч бодохгүй шийдвэр гаргаж чин дараа нь судалгаа хийгээгүйсэн бохоо. Тэгээ одоо судалгаа хийнэ гэж. Бүх юм яваад аль хэдийн богоо хөдөлсөний дараа судалгаа хийнэ гэж хэлж байгаа. За ингээд сонгуульд өгсөн шоу популизм ямархуу үр дүнтэй, ямар судалгаатай, тэ ямар тооцоотой юмнууд явдгийм бэ гэдгийг энэ шийдвэрээс харж болох бах. Хоосон VIP автобуснууд хотын гудамжаар холхилцсоор байна. Энэ 7 хоногт хилмигдэх сэтгэ өдр болсон байгаа. 1938, 37, тэ. За ер нь 1921 оноос хойш маш олон хүмүүсийг хилмигдүүлсэн. За энтэй холбоотойгоор хилмигдэх сэтгэ өдрийг тэмдэглэсэн байна. За тэр өдөр бас олонний анхаарал татсан нэг бичлэг явлаа. За энэ яасан бэ гэхээр хилмигдэх сэтгэ өгшөөнд ингээ хүмүүс чичиг өргөж яваад баярын марш яваад исэн. Энд ч одоо айгүй юм гонхтой үйл явдал шүү дээ. Тэгсэн чинь цаана хүмүүс ингээд энэ хэзээ аа гэсэн дээ. Уу эн чи заавал юу алдгүй л дээ. Заавал бүх юм нэг гашуудлаа явах болгүй зүгээр аймаа явчих болно шүү дээ. Тэгэхэд энэ нэг баярын марш явдаг нь өөрөө ямар ч логик байхгүй байна гэдэг юм болов явсан. За энэ 37 энэ оны хилмигдүүлэлт 38 оны үеийн энэ хилмигдүүлэлт бол монголчуудын хувьд бол маш том хар тол болсон үйл явдал байгаа. Яг үнэндээ хилмигдүүлэлт гэхээс илүү одоо геноцид гэж хэлвэл илүү зүгээр. Бүрээд үнд яснаар нь те лам ямар шашин шүтдгээр нь бүр бүгдийг хамарглан устгасан. Энэ аймшигтээ хилмигдүүлэлтэнд Монгол улсын нийт хүн амын ойролцоогоор 20% нь өртсөн мэт. Ийм амар том геноцид бол дэлхийн түүхэнд маш зөөхөн болж ирсэн. Еврейнэрийг одоо бүүнөр устгасан гэдэг боловч тэр хүн амынх нь 20% тэнцүү ийм олон хүнийг бол устгаж ирсэн тохиолдол байхгүй. Тэгэхээр энэ бол маш аимшигтай зүйл болсон. Дээрээс нь тэмдэглэгдээгүй, тэ протоколд үлдээгүй зүгээр явж байгаад буудцсан, тэ алсан ийм тохиолдлууд бол маш олон гарсан байгаа. Энийг бол тооцож үзээгүй байгаа. Тэгэхээр энэ бол яалтчгүй монголчуудын хувьд бол геноцид болж исэн. Монгол хүн, монгол хүнээ хари улсын захиалгаар устгаж исэн ийм аимшигтай үйл явдал болж исэн юм байна шүү. Тэгэхээр бид нар энэ үеийг хизээж мартаж болохгүй байнга санаж авах ёстой. Бидний давтах учиргүй мартах ёсгүй тэр түүх бол энэ юм байна шүү. Манай weekly show-тай Univision-ийн байнга хамтран ажилладаг та бүхэндээ баярлалаа. Тэгсэн чинь сүүлийн үед нэг ийм сонин гомдол гараад ирнэ хүмүүсээс. Энэ киночин үнэтэй байна. Яагаад энэ киночин алга болчихв? Киного үнгүй болго, хямдруул мямдруул гэд амар их санал гарч ийн гинэ. Тэгээ ер нь энэ талар нэг ийм тодорхой ойлголт өгье гэж бодлоо. Ер нь бол Univision бол кино бүтээдэг компани бол биш. Тэгэхээр гаднаас кинонуудыг тодорхой гэрээний үндсэндэр худалдаж авна гэсэн. За тэгжиж нөгөө үн тогтцож байгаа. За тэгэд худалдаж авахта та бүхэн мэдчих. Netflix дээр ч гэсэн тэгдэг шүү дээ. Кинонууд нь ингээ байж байгаад алга болчихдог. Тодорхой хугацаатай авдаг. 1 жил юм уу, 2 жил юм уу, жил 5 сар юм уу те. Тодорхой хугацаатай аваад тэгэд кинон хугацаа дуусхалаар одоо копирайт эрхэн дуусаад ингээд кинон одоо видео сангаасаа буудаг байх нэ. Яг нөгөө кино театрт кино гаргахтай чи яг адилхан. Тэгэхээр та бүхэн Univision-ийнхэн маань хулгай кино гаргадгүй бүх кинога копирайт эрхтэй авдаг учраас тодорхой үнэлгээтэй байдаг юм байна. Тодорхой хугацаатай ирдэг юм байна гэдгийг ойлгоорой. Түүнээс хин нэг хүн оо би кинога үнгүй болгомоор байна. Буцаагаа тэр кинога гаргаад тэр гэхээс чинь өмнө аль хэдийн тэрийг гэрээгээр зохицуулсан байдаг учраас нэг хүний саналаар болох ямар ч боломжгүй байдаг юм байна. Тэгэхээр ойлгоорой. А би нэг зүйлийг бол аягүй сайн хэлж чадна. Бусад одоо видео түрээсэлдэг одоо
платформуд байдаг шүү дээ, тийм. Гадаад яг одоо Samsung ч хийж гин, Apple ч хийж гин. Univision-ы хол сүүлийн үеийн кинонуудыг үнэхээр бага хүнээр түрээсэлдэг шүү. Нэг ойролцоогоор шинэ кинонууд чи 10 гаруй доллартай байдаг бол Univision-ийнх нь бол нэг 8,000 төгрөг, 6,000 төгрөг, 5,000 төгрөгөөр оруулж ирж байгаа шүү. Амар бага хүн. Ойролцоогоор 2 доллар ч хүрэхгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ийм бага үнээр бид нар сүүлийн үеийн гой гой шинэ кинонуудыг үзэж байгаа учраас та бүхэн минь энийг ойлгоорой. Тэгээд Univision-ийнхэн бүх кино контентуудаа копирайтын грэтэ авдсан байх шүү. Баярлалаа. За, орон нутгийн сонгуул болсон. Болох гэж байна, болсон ч юм уу. Болох гэж байна. За, өнгөрсөн 7 хоногоос юу би биентэйгээ нэгдэж нийлээл юу ингэж нөгөө нэг хүнжилт байгаа хоёр нам чи гинт одоо шал өөр хоёр нам болоо явчлаа. Би бүр гайхгүй энэ чи одоо хамтсан засаг масаг байгуулад хамтраад нэгдэд нийлчих юм уу гэж гуй. Бид нар бол тусдаа. Сонгуул өөрөөр орноо л гэж байна. Тэгээ би бүр гайхаад доогороо ингэж харилцаа яваад идэг. Дээгүүрээ ингэж үзэл идэг. Чи та ямар хайр ихлэр юм новши хайр байдгийг байгаа шүү дээ. Ойлгохгүй. За тэгээд юу бас нэг хар. Өнгөрсөн 7 өнөөс эхлэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийг өгцөн улс төрчдийн төлөөлцөн орчимжиж эхлээд байна. За, нийслэлийн Монгол Ардын намын хувьд зам зсур тогтчлтын ажлуудаа эрчимжүүлж эхэлсэн бол нийслэлийн арчлан намынхны хувьд хотын үйл ажиллагааг шүүмжилж эхэлсэн юм а. Би энэ залуучуудаа хийж ирэх байжтаас ял асуу гэж бодож байгаа. Тэгэл иймэрхүү одоо нэг юм хэдэн нөхдүүд өнөөдөр энэ улс орны сүрүүлж байгаа шүү. Шудар иргэдэг нэр дэвшүүлж байгаа маа. Босон болоогүй энэ тэнд очиж ингээд лайв хийдэг нэг юм хэдэн шизотой бацаанууд байна. Ардсан намаа салбар салбар бүрийн шилдэг залуучууд ингээд нэг дэвшээр ирсэн байна. Өөрсдөө юу ч хийдэггүй дандаа хулгай хийдэг юм хэрэгтэй. Энд яг нэг нүүрс чинь байна уу? Нэг тендер чинь байна уу? Нэг концесс чинь байна уу? Улаан автобус чинь байна уу? Ногоо автобус чинь байна уу? Залуу женкочдод юу ч хийхгүй шүү. Бид өдсөн олон асуудлуудыг бид нар шийдвэрлэх болно. Тэгээд эдгээр бүх хүний хийж байгаа юм болгоны гутаач. Жил бүр үнтэй гамтаг чулуугаар бродюра солидог. Дахин шинэ бордюрын мөнгө тавихгүй гэдэг энэ мэдээлэл шиг үгүй. Амар уу. Юу юм л одоо ер нь ардсан намдэр бол осорж ямаал дутуу байна. Усны хараг очичих шиг байна. Лайвч дөр үгдэн. Одоо Женко ах маань одоо өөртөө үйлчлдэг бүхэл хүмүүсээ гаргаж тавилаа өөр юм дээ. Сэтгүүлчтэй сагуулаа лайвч мэт бүгдийг л тавилаа өөр юм. За тэгээ нөгөө Нимбатар нь ч хэрүүлчих юм ерөөсөө бууж өгөхгүй хэлдгээс та. Амар. Энэ эдийн дунд нэг хэрүүлэн шалтгаал байгаа юм бол баг нэг алхад билэн байна. Амар юм болж байгаа зүгээр 2-3 талаас нь ингээл ерөөсө лайвч ч ерөөсө уцаа аваарай л да арилцтай амар юм болж байна. За тэгээд өстө хэрүүлэн алимийн өстө 50-д өгсөндөө харин. За ингээ нөгөө нэг борчин юу вэ борчуур чин бутаа олцсон байна шүү дээ манайхан гэсэн чи манайхан. Гэхдээ энэ бичлэгийг харсан чи энэ бол нэрэ чихнээсээ борчин борчуур шүү дээ. Энэ хиймэл чулуун борчуур л шүү. Шахмал чулуун борчуур үлээ. Би чинь бас өөрөө бараг чулуу хийж ирсэн юм шүү. Харин дэ гэ нэр энэ бол яг жинхэнэ чулуун борчуур шүү нөгөө хиймэл чулуун борчуур лээ. Тэгэхээр үн мүн ч гэсэн хамаагүй хямдхан байгаа. Тэгэд эдлэгэн ч гэсэн нөгөө нэг жинхэнэ чулуугаас бол хамаагүй удаан эдлэгтэй. За энэ бол үнэхээр хэрүүлэн алимыг бол дэгдээсэн ийм юм болсон. За тэгээ маргааш нэрэл одоо ерөөсөө нөгөө эвдэрсэн борчуур дээрээс тэ бөөнөрө хөвлийн багварлыг л өстэй амар юмс. Энэ борчуур эвдэрсэн гэдэг байгаа нэг мэдээлэл цахим машин цацгдсан. Энэ мэдээллүүдээс ингээ бид нэр газар дээр нүсгэд бол ямар нэгэн байдлаар өөрөөсөө ингээ бодсон юм байхгүй байгаа даахгүй. Ямар нэгэн байдлаар гадны нөлөөгөөр ингээ дээрээс нь цохоод алхаар ингээ цохоод юм эсвэл одоо дээрээс нь юм унгасан ч юм уу. Иймэрхүү байдлаас болоод яг ингээ бордюрууд ингээ бүгд ингээ булгангууд нь ингээ сэт цохоо явцсан байгаа даахгүй. Та бүхэн одоо ингээ очоо зургийг нааад үзэх юм бол яг нэг шинэ харагдаж байна. Тэр үнэхээр ингээ үүрээд унсан бол тэр чинь ингээ шороод тоосон болоод ингээ хөөчихсэнээр. Энэ яг ингээ өчтөр урж тахаа ингээ булангийн цохоо хагалтсан юм шиг ингээ минут бүх бордюруудыг ингээ булангийн ингээ сэтцэж байцсан байна. Хүний буруутай үйл ажиллагаанаас болоод борчуур эвдэрсэн тохиолдолд ямар зарц үүсдэг? Эндээр бол за нийслэлийн цагдаагийн албанд шалгуулаад
гембротон тогтоох юм бол тэгээд нөхөн албарыг нь гаргах юм л. Оо. Цагдаа нар тэгэл одоо энэ хим боржуур агаалч үгүй яа. Тийм завтай цагдаа байхгүй найзаа. Юу амар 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 юм ди наач өгчнөө дээр мэр наадханаас нь чухал ажлууд цагаа зүгнөө. Тэгэл цагдаа гэсэн чи энэ гурван боржуурыг билээ судалж үзлээ. 5-6 хоногийн мөрдөн байцаалт явлаа гэд ярих юм бол аахгүй. За тэгэд мэдээж ингээд ярьцгаасан. Хин хаглав хэлж бай хэлмэн зэлмэн тоодог тогруу гэсэн чинь нэг хүн гараад ирсэн олсон хүн ээ. Одоо энэ бордуур гэдэг сэдвээр маш том юм одоо хэвлэлийн баг харин масын одоо тархитлогоо гэргүүлэх юм баг ажиллуулж байгаа гэдэг би мэдээлэл авсан. Үүр шөнийн цагаар зандаагийн их болт очоод чулуун бордуурыг инх хагалт цогцоод зураг авчаад явж байгаа гэдэг юм би мэдээлэл авсан. Үүр шөнийн цагаар энэ зээг бол магтгүй шүү. Энэ ч заваа. Заваангаар алах байцсан. Харуус нэг тийм муу санаатай юм шиг зэрэд тийм нэг дээрүүд каше гэж нэг муухай мангасын тухай ярьдаг гэсэн шүү дээ. Ингээд ерөөс өгч өгдөгөө. За тэгээд нөгөө каше чин гараад ирсэн. Улаанбаатарын засаг дарга Нямбаатар гэдэг нөхөр намаа гүтгэжээ. Тэгээ өөр ангаад 7 он жоо юм одоо яаж алах хоорээд Улаанбаатарын бордуурыг хаглах нь тийм тэнэг мангар бодлоо одоо Нямбаатарын толгоонд орохоос өөр хүн толгоонд орохгүй байх та. Тэгээ энэ 20 хэдэн мянган төгрөгийн бордуурыг 100 хэдэн мянгаар авчирсан асуудалтай хариулт өгөх оронд алах хоорээд хагалсан тухай яриад байгаа нь бол одоо ямар ч ойлгомжгүй байна л да. Улсын хурлын гишүүн байсан, хотын дарга байсан хүн одоо арай ийм доошоо орж гүтгэлэг хийхэ болоо. Оо би үе үрдэгтэй өөр гайхаад байна. Энэ Монголын хамаг хэрүүлчд бөөндөө цугларсан юм хайш юм бэ те. Зико вирус хочтой амар хэрүүлч хүнтэй ингэж хэрэлдэн гэдэг ч одоо юу гэсэн ерөөсө тэгж бац. За атманыг шааж атман болно. Хамгийн хэрүүлчийг бариад авъя. Муу отхон төгс нус мустай бол яах юм гэж бодсоо те. Зико хашаач. Ерөөсө өдсөн баг энэ эсрэг лавыг баг ерөөсө яриа л ерөөсө 10 минутын дараа шаасан байгаа баг. Хэрүүлч хүмүүс ч амар юм билэ манайх. Ер нь бол хэрүүлчдийн овоолго болж байна. Доор угна нэг эдгээр чинь угна нэг засаг шүү дээ үргэлж амтд угна тэгсэн мөртлөө хэрэлдэт байгаа хүн намынхаа дунд нь явж байгаа гэдэг нь чимээгүй шаагаад байна. Гэтэ та нар гэтэ Нямбаатар нэг шин лайв хийдэг стайл гаргаж ирсэн бөл ингэ яг энэ хэсгээ шаачдаг. Аа тэгээд ингэ яриаш байна. Хашааны доогоор орж байгаа юм. Юу н хинч өмнө ингэж байгаагүй шүү. Алдарт лайв ч мөхөрдөн ч энийг сэтэж чадаагүй шүү. Нямбаатараа гэдэг хизээч тэгж байгаа. Нямбаатараа гараа дэр. Ийм байхгүй шүү. Бас сони сони сэтэж хийж байгаа шүү. Цолигно. За ингээд бөө хэрүүл урвал болж исэн чи өстой хаанаас ч юм бэ? Нөгөө боржуур чи хийж байгаа хүмүүс гинт гараад ирсэн. Дээр нэмээд хэлэхэд энэ авцсан шинжилгээ ажил өөрөө авцсан 10 жил болж иж шинжлэх энэ шинэ хүчлэлтүүд хийхтэй. Манай энэ нийслэлийн зам чинь бол ихэнх нь одоо 70-80 үн тэр хэтэрсэн гэдэг ба ш. Тэгээ энийг шинжлэхийн тулд бордуур заавал солих хэрэгтэй. Монгол хүн дээл хийж өмсөхдөө дээллийн хэмжээг солидог л үстэй. Хууч ашиглахтаа тавиад энэ шинэ хүчлэлт гэхээр ямар харагдах вэ? Тэрийг та бүхэн төсөөлж байгаа ш. Хүч нэрээ тийм тий. Энэ чинь нэрээ хэмжээр байсан юм биш. Дээллийн хэмжээ. Хүмүүс тэгсэн биш. Боржуурын мапууд өөрсдөө хайх үед гэснээ энэ зургийг тавьж байсан. Бид нар чи амар за энэ боржуурын мапыг нэг зарлана гэсэн чи бид нэр оруулж ирсэн юм аа. Энд чи хэмжээр өгөхгүй. За ингээд энэ чи 10 жил мэл болсон. Ер нь бол хуучирсан боржуурыг сольж байгаа л гэж байгаа штэ. Тэгсэн чи нэг ахгүй гараад ирсэн. Энэ хөвлийн багуурд ямар ч хамаагүй нэг хүн. Би урд чинь хагас өнгөлаа. Нөгдүүдийн нэг юу нөхөд Улаанбаатар хотын замын хөгжлийн компани гэдэг Улаанбаатар хотын Баянзүрх дүүргийн
одоо дүнжин гарын уулзуураас ком палацаа хүртэл замын мэдэн километр орчим газар дөрвөн урсгал бүрдүүрийн сольж байна. Ойролцоогоор 4 км уу 4000 метр. Энэ зам ямар учиртай зам юм бэ гэхээр төвшин гэдэг хорооны засаг дарга Баянзүрх зүүргийн засаг дарга Баянмөнх нар нийлээд оны шилдэг бүтээн байгуулалт гэж тэр бүрдүүрүүд чинь өнгөрсөн жил дөнгө сольсон юм аа. Тэр замын хашлагыг явган хүний замыг өргөсгсөн юм аа. Энэ маш олон зуун сая төгрөг Улаанбаатар хот дүүргийн төсвөөс гарч хийгдсэн ажил. Зарим нь 10 сар ч болоогүй 6-7 сар болж байгаа юм. Урд шүнжин байдлаар идлээ. За энэ идсэн 1 метрийн бүрдээр Улаанбаатар байшин хөндлөх комбинатад 38,000 төгрөгөөр байдаг гэдэг. Тэрний чинь авцраа тавьчих юм өнөөдөр цоош нэрэн суудалтаа зург мөргийг авсан. Тэгээд тэр нөгөө ухаж байгаа машинаар хууг цохоод тэгээд шүнд нь ачаад явж байна. Бүтнүүдийн бол нууцаар байсан. Тэгээд энэ Монгол улс өнөөдөр тэр хэдэн сар болсон бүрдүүрийг солих нэгдүгээр асуудал өнөөдөр өвчин юмд байгаад хоол ундгүй ядуурлын төлөө Монгол хүн хэрэгтэй. Тэгэхээр эхлээд аливаа улс орн дотор хүн нэгдүгээр үнцэнтэй байдгийг. Яа. Яг бидний бухимчиг өстө гой гаргалаа. Гэхдээ нэр яг саяхан сонсон боржууруд бол амар их солигдож байгаа нэр шүү. Яг энэ ахын хэлсэн. Тэгсэн чинь энэ ахын ингээс гоо наад зам чи өргөдөх гэж байгаа тийм учраас боржуурын сольсон гэдэг юм. Гэхдээ тэгвэл тэр голын тэр юу мөгийн зав солих шаардлага байхгүй. Тэр өргөдөхгүй хэсэг мэсгийн бол шаардлага хэрэггүй шүү дээ. Яг тэр нэг уулзвар руу ордог хэсгэл өргөдөж байгаа тэр хэсгийн л солилтоо. 40,000 метр гэдэг чи одоо татвар төлөгчдийн маш их мөнгө шүү дээ. Тэгэд өөртөө ингээд ийм муухай сэтгэлтэй байж болохгүй шүү дээ замынхаа тийм биз дээ. Тэгэл оо энэ төр засаг хийл гэсэн юм чи бид нэр ямар хамаа байсан юм. За тэгэд ахад хариулт хэлсэ. За яг хөө ингээд Монгол улс бидний хүсэж байгаа зүйл болохоор энэ улс төрөө бидрээс хол ойлгооч бид нар зүгээр замаа л хий тээ. А улс төрөө тэр улс төр хэд газраа л очиж. 6 хүсэж байгаа замыг зас. Бордуур жил болгон тийм болсон гэж яаж вэ? Тиймээс угшаа гарч байгаа. Одоо хамгийн ихнаас угшаа авж байгаа бордуур хавар хийгээд одоо дахиад аваад дараагийн бордуурыг хийгээд ингээд замын хашлага нэгээд оволцсон байж штэ. Та нар хичнээн тооцоо сулхай гаргасан юм уу? Энэ жил яг хилээс дээш жилийн насжилтаа хичнээн километр бордуур сольсан юм. Яа. Өөрхи амтын энэ дарга нар л явуулсан юм шиг. За одоо өстө боржуур болохоо. Та нар одоо гарч ямар нэг юм ярил гэсэн юм шиг. Тэгэл очиод та алуулсан маань байц. Шаалгалаа. Гэхдээ нэр үгүй уус төрчихгүй гээд тэгэд одоо манус татвар төлөгч бид нар ингээд ийм амар үрлэгэн цамаан байгааг тэгээд зүгээр оо уус төрчих болохгүй бид нар замаа ойр гээд дууга хараа сууж чадахгүй шүү дээ. Тэр цусмаа ингээд 6-7 сар болсон боржуурын татвар төлөгчдийн мөнгөнд ингэж муухай хүүтэй хандчихад те бид нар чимээгөө сууж чадахгүй байхгүй. Тэгээд дахиад хэлээ. Хэрвээ төсвийн мөнгөөр юм хийж байгаа бол та нарт битийн уулс төрж битийн шүүмжил гэж гонгнох ирэх байхгүй шүү. Хэрвээ өөрсдийнхөө мөнгөөр хамаа алга хүссэн юм аа лаага эднүүд дуунгойд та нарын асуудал. А татвар төлөгчд бид нар өөрсдийнхөө мөнгөөр барьж байгаа юмыг хянах ёстой, үглэх ёстой, уулс төржүүлэх ёстой байхгүй юу да. За тэгээд госуулсан хөвлийн богор нэг юм их байлаа. За өнгөрсөн 7 өнөخت iPhone 16 нээлттэй хийнэ гэдгээд зарласан урьдчилсан захиалгуудаа авч байгаа. Та хаагур авах гэж юм да. Аа нэг сонио асуух. Та авах гэж байгаа газраа одоохондоо олж амжиг бол USA Shop цэгийн менээр дамжуулаад iPhone 16-аа захиалаад аваарай. За USA Shop цэгийн менээр авахын давуу тал нь юу гэхээр ямар нэгэн байдлаар factory асуудал гарлаа гэж бодоход шууд USA Shop цэгийн менд хандаад цаа солиулаад авах бүрэн боломжтой. А та зүгээр каргоогоор авчих юм бол та ингэж авах. Одоо солиулах ямарч боломжгүй болно. За дээрэс нь ямар нэгэн хүнд мөнгө төгрөгөө өгөөд хулигтуулж барьваа. Тэгэхээр баталгаатай iPhone 16-г захиалах боломжийг USA Shop Segment танд санал болгож байна. Тэгэд 10 гаруй жилийн туршлагатай USA Shop Segment iPhone 16-гийн урьдчилан захиалга авч шүү. USA Shop Segment баярлаа. Эй, хөшөө юу байна? Хөөе. Юу вэ? Ой, USA Shop-ос юм захиалаа суучихсан. Юу нэ Америкээс юм захиал эднийхээс захичдаг штэ. Хямдхан бас найдвартай амар байдгийг хэрэгжилж байгаарай. Дэлхийгээр дэлгүүр хэсэж мөрөөдлөрөө амдар. USA Shop. За ингээл нөгөө өөрхийн
борчуурны мапын ч байна уу, эсвэл борчуур солилтгын ч байна уу, ингээд боо юм боллоо. Нимбаатар ч ардсан намтайгаа хэрэлтлээ, өстө боо юм боллоо. Отгон төгсөйг одоо эрүүл өвчтөө мэдгэдэхгүй юм уу, тэнэг бацаан лайв ч гэлээ, тэ. Ингээд боо хэрүүл боллоо борчуурнаас болоо, өстө боо юм боллоо. Иргэд ч гэсэн маш их бухимдалтай байлаа. Хичнээн сар бухимдууллаа. Иргэдэг бүр үнэхээр бухимдуулс. За тэгсэн чинь Мандуул оол майтыг гараад ирсэн хаанаас ч. Чингэлтэй дүүргийн 13 дугаар хорооно. Одоо яг энэ зам засварын ажил дээр ирсэн байж байна. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд энэ милинг гэж нэрлэгддэг шин технологиор одоо цаашдаа ингээд боржуурыг солихгүйгээр зам засах ийм технологи нэвтрүүлж эхэлж байгаа юм аа. Тэгээд энэ милинг гэдэг технологи маань бол одоо энэ нэг хувийн хвшлийн юутай хамтраад бидэд одоо энэ Bobcat гэдэг брендинг энэ технологиг одоо ингээд ажиллуулж байна. Юу вэ? Юу вэ? Гэхдээ ингээд одоо бол боржуу солих шаардлагагүй юм технологи гэдэг олоод нээчихэж байгаа байхгүй юу? Энэ нэр ямар хурдтай явж байна те. Юу ч ингээд манайс ингээд юм үдс тоосог дараа нээчлээ. Арта та нар боддоо ингээд бүх солил боржуураа солиод хоорондоо хэрэлдээд зээхүүлд очиж юм ийм хаглаад те. Ингээд хүмүүсийн хичнээн сарын дуурш бухимдуулсны дараа бүх юм дуусны дараа оо энэ боржуу солихгүй бас хийж болдгийм биш тэг ши хүмүүс бүр наадах ирдгэн ороож ирж байгаагүй яас бүх юм дуусчлаа ш тэг хамгийн сүлд нь юм гаргаж ирж идэг наас тэг за ямар ч юм тэгээд бас боржуурыг солихгүй бас байж болдгийм юм шиг биш үү Яах вэ бидний нэр мал байсан бол алаад идчихсэн хэл мэлийн сувдд баяжууйг өгөөшэйж байдаг технологи байж юм байж юу за за ийм л юм боддод байна баяжуур яах вэ продюсер гэдэг орс үг юм шүү те Яг я тий цаад үг нь франц үг юм шиг байна тий. Бордер шүү. Бордер гэсэн үг шүү. Замын хил гэсэн үг. За яах вэ? Одоо тэгээд Та нар хайшаа хил судлаач гэсэн үг. Аа одоо та ядтай хэрэлдэж шин тий. Одоо энэ мууса монголчууд ингээ уучлаарай дандаа ингээ мэдэмгэрж байна. Мууса сохтонуудыг одоо яваалдаг шүү. Сохтонууд. Зүгээр аа хүмүүс. За ингээ хэрүүлтэй уралтай байсан. Ингээс чинь Монгол банкныхан хаанаас ч юм бэ гарч ирээд энэ 7 хоногт мэдээлэл хийгээд унлаа. Монгол банк инфляцийг 5% руу бууруулах мөнгөний бодлогыг эх хонд хэрэгжүүлнэ гэж мэдгдлээ. Харин зарим судлаач уг зорилтод хүрэхэд хэцүү гэдгийг сануулсан байна. Энэ жилийн төрийн мөнгөний бодлогын одоо үндсэн чиглэлийн гол концепц бол юу вэ гэхээр зэрэг хоёр дүгнэлт хийж байгаа. Эдийн засаг бол энэ хэдийгээр гадаад орчинд ийм олон улсын харилцааны эрсэл үргэлжилсэн хിവэрэ байгаа ийм орчинд эдийн засаг бол ерөнхийдөө COVID-19-ийн олон улсын харилцааны хүндрэлтэй байдлаас болоод сэргэжээ гэдэг ихний дүгнэлт хийж байгаа. За цаашдаа сэргэсэн эдийн засгийг яаж тогтвортой байдлыг хангах вэ гэдг нь л одоо хамгийн том асуудал сорилт болно. Тэгэхээр зэрэг энэ лүү чиглэсэн л ийм мөнгөний бодлого санхүүгийн зохицуулалтын арга хэмжээнууд цаашдаа бол хэрэгжээд явна. За ингээ Монгол банкныхан ч ингээд Яг яах гэдэг нь мэддэхгүй нэг юм бөөрнх юм яриад явлаа. За дээрэс нь 2025 оны төсвийн хүрээний мэдгэлтэй холбоотойгоор бас Bloomberg Leaders нэг эдийн засгч бас юм ярьлаа. Сая 9 сарын 1-нд эх оны төсвийн төсөл өргөн барьцтай ингээ харахаар өмнө ярьжсэн төсвийн хүрээний мэдгэлийн интересээ бол нэлээд өндөр өсчихжээ. Тэгээд төсвийн зарлага маань өнгөрснөөсөө бараг 2 тэрбумаар шахуу. Хоёр гурван их найдаар тэр юм биш их найдаар өсөж төлөвлөгдөж байгаа 33.9 их найдын орлого олцоход 35.8 их найдын зарлаг гаргана гэсэн юм байлаа. Яа, за дараа жил төсөв нэмэгдэнэ. Дахиад бид нэр одоо сая чи ингээд тодтгол хийгээд 3 тэрбумыг нэмсэн. Дахиад нэмэх нь шүү дээ. Нэрэстэ үнэхээр бидний зовлон цадаж ханахгүй юм аа. За дээрэс нь энэ 7 өдрийн сүүлэр бүр үнэхээр тэнэг шийдвэр Монгол банкныхан гаргасан зэрэг Яасан гэж бодлогын хүүгээ 1% бууруулсан. За ер нь энэ зүгээр эдийн засгийн амар энгийн юм ярьж байгаа та бүхэнд. Төсөв тэлээд авах юм бол юу вэ гэхээр
бизнесменүүд рүү очих байсан мөнгийг төсөв татаж аваад төр ингээд үрээд ийна гэсэн үг. Тийм учраас банкуд мөнгө гаргаж чадхаа болоод нөгөө хувийн эдийн засаг одоо юу гэдэг нь хувийн бизнес хийж байгаа хүмүүс рүү мөнгө гархаа болоод төр рүү явчихна гэсэн. Тэгсэн чинь төр төсөнд томроод идэг. Тэгсэн чинь Монгол банк дахиад мөнгөний зөөлөн бодлого явуулна гэж байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ инфляци болно гэсэн. Маш ойлгомжтой. Төсөв дэлгэлээр мөнгөний бодлого чангалдığımаа угна. Тэгсэн чинь үгүй гэнэ. Мөнгөөч зацх юм байна, төсвөөч зарах юм байна. Энэ бол үнэхээр одоо зүгээр Кейнсист Австрийн эдийн засгийн сургууль мургуулаа үлээ зөө. Кейнси онл мэддэг ямар ч тэнэг хүн үгүй эн чинь төсвөө тэлж байгаа бол мөнгөний бодлого хумих ёстой шүү дээ. Ямар ч тэнэг бүр 8 настай хүүхд төртөл мэдгэр юм. Тэгсэн чинь ийм зүйл хийж дээ. Тэгээд дараа жил бол таны кармандах байгаа мөнгнөөс тэ хоёр янзар хулгай их юм байна. Татварлаж хулгай их юм байна. За дээрэс нь инфляциар буюу таны карманд байгаа мөнгөний үн цэнийг алдагдуулах замаар дахиад төр засагчин өөрийгөө санхүүжүүлэх ийм новшин болох нэ. Энэнд нь Монгол банк тусалж байгаа юм байна. Тэгээ би бол энэ шийдвэрийг тэгж харсан. Энэ бол улс төрчсөн шийдвэр байна. Дээрэс даалгавартай ингэж шийдвэр гаргаж ийна л гэж бодож байна. Ингэж амар төсөв тэлж ингэж данхааж явахад бодлогын үг багсагдаг ямар ч тийм тэнэг төв банк байхгүй байхгүй. За тэгэхээр инфляци алерт манайхаа инфляци болох нь таны кармандах мөнгөний үн цэн унах нь шүү. Болгоомжтой байна. Sky Media-гийн танд өндөр хурдны интернетийг санал болгож байна. Өндөр хурд нь ерөөсөө тасрахгүй байнга өндөр хурдтай. 100 мегабайт гэдэг бол маш өндөр хурд шүү манайхаа. За энэ өндөр хурднаас гадна 2 багцаа 50% хямдруулсан байна. 60x багц 44,000-аас 22,000 болж хямдарч байгаа маань high bundle гээд IPTV-тэй интернеттэй багц маань бас ялгаа واخхгүй 40,000-аас 20,000 болж хямдарч байгаа маань. За энэ сарда энэхүү багцуудыг авж байгаа хүмүүс дундаас бас Togo гээд орчин үед бол маш их одоо хүмүүсийн анхаарлыг татж байгаа буудингийн ялагч болох боломжтой байна. Sky Media тасралтгүй өндөр хувьдыг танд нийлүүлж байна. За манайха одоо бүр гоё. Одоо бүр гоё юм болно зөө. За та нар бодолтой ингээд өнгөрсөн 7 хоног таарсантай замаач барьж чадахгүй нэг юм гар хөрөө барьцсан ингээд хоолоо моолоо хөрөөдөл тэ. За тэгээ боржуур моржуур гээд бүр ингээд юм адгийн наацхан юм хийж чадахгүй шүү дээ. Тэгсэн чинь энэ 7 хоногийн улсын хурлын чуулганы байнгын хороогоор юуны тухай ярьсныг бүгдээрээ сонсөн. За тэгэхээр сангийн амнаас асууж байгаа нэг төсвийн ажлын хэсгээр асуусан асуулт байгаа. Хэмэлт дагуулын өртөг үндэсний эвлэгүү байдалд онц чухал ач холбогдолтой гэдгийг ойлгож дэмжиж байгаа. А гэхдээ өртөг өндөр байна. За тэн дээр яг бүрэн гүйцэд хариулт авч чадаагүй. За энэ зардал дотор хөргөлтийн өртөг орсон юм уу? Ягаад гэвэл энэ өөр нэлийн ач холбогдолгүй том хэмэлт дагуул байгаа. Тэгэхээр хөргөлтийн өртөг гэдэг маань бас нилийн томхон зардал байгаа. Тэгэхээр энэ өртөг дараад нь дахиад төсөвдөр за одоо хөөрөх боллоо гэд дахиад зардал болж орж ирэх үү. Тэр үн өртгийн тал дээр болвол одоо бид төсөв талаас нь бол яг хэлж мэдэхгүй байна. Сангийн яамны санхүүгийн бодлогын газрын дарга сунар анар гишүүний асуултанд хариулъя. За Францын засгийн газартай хийж байгаа зээлийн хэлцээрийн хүрээнд бол үндэсний хиймэл дагуул угсрах болон гейтвей станцуудыг байгуулах ажил нь бол тусгагдсан байгаа. А үүний дараагаар бол хиймэл дагуулыг хөөрөх ажил бас давхар хийгдэн. А энэний зардал бол энэ зээлийн хэлцээрт бол багтаагүй. Одоогийн байдлаар бол цахим хөгжил харилцаа холбооны яамнаас одоо Америк нэгдсэн улс болон Японд аль нэгийг нь ашиглаад одоо энэ хиймэл дагуулыг хөөрөх асуудлыг бол ярилцж байгаа юм бэл. Хиймэл дагуултай болох юм байна. Энэ нь гоё гоё. Гэхдээ яг зүгээр ерэн зүгээр ингэж төсөөлүүлээд аав нь нэлээд арх уудаг. Тэгээд гэр хоролд гэрт амьдэрдэг аль заа юу? Өвөл болох гэж байгаа нүүрс мүүрс юм уу аваагүй байгаа. Аав нь зээлэр ланд 300 авна гинэ. Хиймэл дагуул юм. Борчоор авахгүй. Юм уу маа ээж чадахгүй. Хүмүүс нь ядуу амар хэцүү амьдралтай байгаа. Тэгсэн чинь үндэсний аюулгүй байдалд аав нь яах юм бэ? Аахын багын найзууд лаан дуран зааваад ин гэр мэрээр яах юм хэдүүлээ. Аав зүгээр зээл шахаад лаан дуран заавчаа л гэж шүү дээ. Бүр үнэхээр
мэдгүй би бол нэр энэ хэдэг нэр ойлгохгүй юм лээ. Энэ priority minority те эхлээд нөгөө ажлын дис дараал марал гэж юу ч واخхгүй. Тэгэл хамаагүй зээл шааж байгаа л Француудаас зээл авч байгаа л хиймэл дагуултаа болно. Тэгээд хиймэл дагуулаа ажилуулж чадах ч юм уу үгүй ч юм уу. Ер нь тэр хиймэл дагуулна нисх юм уу хитэн дөрөгч болохыг мэдчихэж байгаа юм баахгүй. Гэтэл хиймэл дагуултаа болно. Ер нь бүгдээрээ хиймэл дагуултаа болоод байна. Хэдүүлэг хиймэл дагуулаа шаач. Нэг л хиймэл дагуул шүү дээ хөөрхөн амтаа. Нэрээ хөөрхөн байгаа зүйтэй гэхдээ та нартын санагдахгүй. Ер нь яг манай Монгол бол яг нэг архичаа автаа л адилхан юм уу. Тэгээ энэ ч ихнээс хиймэл дагуулын төлөө уугаад эхэллээ. Тэгээд хиймэл дагуулын төлөө манайх. Яа энэ 7 өдрийн үеийг гэдэг нь мангар инээдтэй болж байна. Би ийм инээдтэй болно гэж юу ч бодоагүй шүү дээ. За Ардсан намд бол маш олон лайвчд одоо нэр дэвшүүлсэн. За тэр дунд Мөнхертэн ах маань бол ямар ч нэр дэвшсэн. Гэтэ бас бөө хэрүүл уралтай юм болоод л ингэ нөгөө дүүл нь ялтай байгаа учраас дэвшүүлэхгүй гэсэн чинь үгүй миний ял дууссан би ч өршөөл авцсан шүү дээ гэдэг. Тэгэл отхон төгс Мөнхертэн ах хоёр талаас нь лайвд бол нөгөө хүн ингээд дунд нь ингээд яахаа мэдэхгүй ингээд тэгэл бүр гайхсан. Айгүй хүнд өгшгүй лээ. Амар олон хүмүүс зэрэг лайв дуулахлаар чи юу ямар ойлгог байгаа гэдэг үргэлж ингээд өнө хүлэрч мүлэрцгүй чиний ял дуусаагүй шүү дээ тэгэл ойлгүй дууссаа тэгэл ингээд хоёр талаас. За тэгэд лайв чи хүмүүс одоо сонгуульд нэр дэвшиж байгаа учраас юу хаа сайгүй лайв болно тэгэд тэр дунд бас ганц нэг хүмүүс бас пагтлсан шүү. Гарууд болж байна хоёр. Болж шүү дээ. Бишаар та нэшаар шүү дээ. Бид дэс нэг юм хараад байна. Өгөө та ажиг хараа чулуу цэцэг байна гэдэг ингээд тэгээ юу дээ харуул болж байна уу? Нэгээд очи нөгөө байж энэ мөөг чинь. За байж мөөг байж энэ мэг цагийг танаа ана хуурай буцаад гэдэг. За хайж сайж. Хайр мэг цагийг бидний коммент хийдэг. Мөг мөг би мэг цагийн мөг гүлгэн чи юу айтаахан байл уу заяа. Тэр хөө нэг ер хайслаг мөс хатар. За за за. Мэг цагийн бидний коммент чи хэрэгтэй даа. Гүлгэн мөр гүлгэж арин. Эм юм шийсэр чи зайлуулаа чи нэг ийм хачаа. Шалчус нэг бага садар авга дагуулчихсан урт богн мөвдө бистанаа дагуулчихсан юм үгүй. За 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 за. А бид чи мэдээ юу? Комментэр юм байна. А? Тэг. Муу энэ муу энэ хитэн урт богтой нэг хатам садар авга аваад чи чадахгүй юм шиг шээс чи. Цаа дэж юм уу? Тэр яг уу. Ашиг үгүй. Тэр нэг л одоо хөш. Чамаг энэ ортог байгаа юм шиг шээсэн чамаа. Дугаа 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 хөл. Чи одоо нэвтрүүлэг орж байна. Хүмүүс үгүй чи. Соёлтой басна. Тийш тийм манай Мөнхертэн ах юу хажууд нь хамаагүй соёлтой санагдаж байна. Юу Мөнхертэн ах нэрээ үнэхээр соёлтой байна нэр шүү. За энэ хүн ямар хүн бэ гэхээр Ардсан намаас иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшигч чулуун цэцэг гэдэг хүн байна. Тэгээд үгээрээ бол атаршжээ. Тэ ер нь бол тарих атаршхлаар хил яриа бас атаршдаг бас тохиолдлууд байдаг. А гэхдээ манай Ардсан намынхан гайг баха. Зүгээр л үг яриа л атарсан байгаа. Тарих нь бол гайг байгаа. Яа, урт богн мөөмтө зөөмтө гэдэг. Би бол энэ ихчтэй бол зүгээр ингээд зүгээр үгээр ингээд би бол яг үнэндээ зүгээр Нямбаатарын өдөөс энэ ихчийг тавихуд бол Нямбаатар бол зүгээр шууд балархаар л юм байна. Ямар ч тийм аргумент те одоо юу гэдэгтэй рационал сэтгэлгээ мэтгэлээ авах зүгээр ингээд дормжлол Нямбаатар жим өмхөрсөн мөө гэж ингээд хамаг юм урт богн мөөмтө хүүхнүүд дагуулчаад тэгэл афганаар дагуулчаад тэгэл ингээд хэрлэхэр юм байна. Ийм л байна да. Тэгээ одоо Женко ах маань одоо энийг харж идэг юм биш үү дээ одоо. Одоо өөрийнх нь нэр хүндтэй цаагуура. Өөрийнх нь хүн энэ сонгуулийн удирдаад байдаг. Өөрийнх нь хүмүүс нэг иймэрхүү атарчсан хүмүүс байгаад идэг. Тэгээ одоо өөр мэдчихэж байгаа юм биш үү дээ. Тэгээд ямар ч байсан Ардсан намаас нэр дэвшигч амар гоё ярьдгийгч байна. Айгүй олон хүмүүс одоо бөөс байхгүй болсон гэж бодож байгаа юм. Гэтэл одоо ч гэсэн хүмүүс бөөсцөр байгаа юм байна. Тэгээ өнөөдөр манай нэвтрүүлэгтээ хамтарч ажиллаж байгаа Балгарын алдарт Хигиа гэдэг
бөөсний эсрэг шампун байна. Тэгэхэд та бүхэнээс нэр тоглоом биш юм биш шүү. Саяхан энэ зам би хөдөө яваад эрэхтэй бөөсд чид ирсэн байхгүй. Тэгээд хайсан чинь би бүр гайхсан яг ийм шампун байдаг юм биш тэгээд. Тэгээд одоо бас цэцэрлэг сургууль эхэлж байгаа учраас хүүхдүүд бас айгүй их бөөсдд юм байна. Тэгэхээр Балгарын алдарт Хигея бөөсний шампуныг та бүхэн авч хэрэглээрэй. Тэгээд бүх эмийн сан сүлжээ дэлгүүрүүд захуудаар байгаа юм ба шүү. Тэгээд бөөсдч үз өлгнөд. Та нар одоо би бөөсдч шүү дээ. Тэгэхээр тэгээ хамгийн гол бөөсч нэг хамгийн заваан нь заавал бохир заваан биш зү. Нэг нь бөөсдчэнгүүд дагаад гэр бүлийнхэн бөөнөр бөөсдч тэгээ нэр. Би ч аваад хүүхэд мөнгөдтэй бөөсөө алдах гэж заварсан юм байна. А хигээ шампун бол өөр дөрөв бөөсний самтай биш юм байна. Тэгэхээр бас заавал сам маа авна гэж гадуур. Бас эвгүй шүү дээ. Их ч нэг бөөсний сам байна гэж аах тийцээ. Зүгээр хигээ шампун байна уу гэж асуунгууд танд самтайгаа шампунтайгаа гээд бөөнөр өгөх гэж санаа зовлоод. Тэгэхээр өнөөдрийн хамтран ажилтгчуд бөөсний хигээ шампун байна. Тэгээ самтайгаа ирж байгаа шүү манайха. За 9 сарын 1-ийг эхлээд нэг удаагүй байсан чи асуудал өрнөд эхэлсэн. А би өөрөө талдаг хаяадаа ийж авдээч. Эдгүй л гэл тэр уулт байгаа ногоон байлгүй. Ерөнхийдөө бол сургууль руу явах замдаа ингээд ямар ч гэрэлтүүлэггүйгээ согтуу. Тэгээд нохой мохоотой тааралдаг. Тэгээд сая бол зогтаал ирсэн. Хүндрэлтэй. Яагаад энэ заавал ийм 3 4 дугаар ангийн ийм хүүхдүүдийг ингээд заавал ийм ажлын бус цагаар нэг одоо болчиход байгаа юм шиг. Бүр болдгоо маа гэхэд ядахтаа 5 цагтай 5 цагийн 4 цаг гэж юм уу 1 цагаар нь танаад ядахтаа өдөртөө багтахад хүүхдээ явуулах ёстой шүү. За ингээд одоо 3 элжэр хичээлж байгаа. Хиймэл дагуул өөрөх гээд байгаад байдаг. Хиймэл дагуулынхаа төсөө хийж маяр байгаад байдаг. Наан 3 элжэр хичээлтэй байдаг нэр. Аа нэрээ. Амьдрал нэрээ ёстой газар тэнгэр шиг юм а тий. Хүүхдүүд тэнцээ өргөн нохоонд хөөгдөөд яваад ах юм. Манай хэд наан хиймэл дагуу шаанд гээд ах юм. Зээлэр хийгээд ах юм дэрийгаа. Ойлгохгүй би үнэхээр нэр ойлгохгүй байна. Тэгээд ядаж энэ хүүхдүүдээ тэр цэмээ эн чинь дандаа 2 дугаар ингээ жоох хүүхдүүд лээ 2 3 дугаар ингээ хүүхдүүд. Тэгээд энэ хүүхдүүдийг ядаж нэг 6 гэхэд хичээлэнд харуулж өгөхөө. Тэгэхгүй бол одоо эн чинь өвөл болж гээ энэ жоох хүүхдүүд чинь шүн орой явж байгаад юу ч болоо юу лээ те. Тэгээд эн чинь ян зүрийн амьдралтай хүмүүс байгаа. Тэгээд аав ээж нь ирж аваач уу гүүч уу. Тэгэхээр бүгдээрээ хиймэл дагуулаас уртаад те боржуурнаасаа төрүүлээд энэ хүүхэд чухтаа уу гэн бодмоор ах юм. Таач одоо манай тийш тий. Яг үнэ. Тэгэд бүгдээрээ нэг дарааллуул гэдгүү юмнууда. Эхлээд хим байх тий. Хүүхэд нэг юм уу? Хиймэл дагуул нэг юм уу гэдгийг эхлээд шийд идэхгүй манайха. Баярлалаа. Энэ 7 өдрийн гэгээлэг мэдээ эхлэхэд бэлэн болсон байна. Бүгдээрээ мэдээг үздцгээе. За, өнгөрсөн 6-аас 7 жил чишүн буюу энэ оны 9-р сард Сэлэн аймгийн Хилийн боомтор гар утас олноор нэвтрүүлэхийг завдсны бол цагдаа юм авлаас тасан зогсоосон байгаа. За шалгалтын явцад дээрх гар утаснууд нь бол иргэдээс хулгайн зорилгоор авсан гар утаснуудыг хилэх гарах буюу Оросын албаны улсын улаан үд хотод худалдан борилуулах зорилготойгоор тээвэрлэл явсан гэх үрдсэн нөхцөл байдал тогтогдсон байгаа. За энэ хэрийг бас цагдаа юм авлаас үргэлжлүүлэн шалгаж байна. За мөн иргэд гар утсаа алдсан тохиолдолд цагдаа юм авлаа зайлшгүй бүртгүүлэх шаардлагатай мөн дээр хураагдсан эзүүлэг хүн эцэд нь буцаан олгох талаар бүртгэлийг бол тулгаж үзэж байгаа. За одоогор хил даавлах гэж байсан олон тооны гар утаснууд нь iPhone 14, 15, за 15 Pro Max зэрэг үнтэй утаснууд байжээ. За цагдаагийн байгууллага энэ хэргийг мөрдөн шалгаж байна. За ямар ч үсэн утасны хулгайч баригдчихэ манайха. Гэхдээ энэ бас тэнэг хулгайч биш үү? iPhone шаагаад байдаг чи Samsung шаалтаа манайха. iPhone шаагаар Samsung шаа. Яд ч үн мөн нь алдахгүй тэгээд iPhone очиудаа бүгд л тэгэл үргэн үн нь унаал сэлбэгэнд л явна штий. Тэгээд одоо яасан тэнэг хулгайч вэ те? Тэгэхээр ямар ч байсан хулгайч нар баригдсан байна. Тэгэд энэ мэдэн дээр хоёр сайн тал байгаа. Нэг нь болохоор карманы хулгайч нар маань бол
ямар ч үйсэн манюсыгаа бас хайрлж хулгаалаад энэ дээ. Бас нэг юм утс мутстэй. Манай төрийн хулгайч нар бол манюсыг бол хайрладаг юм гэдэг нэг сайн тал нь. Хулгайч нар хүртлийн төрийнхнээс дээр байш шүү. Гэдэг нэг нь. Хоёрт нь хулгай ээвэл баригддгийм байш шүү гэдэг хоёр дахь сайн мэдээ байгаа шүү. Тэгээд айл ал хулгайч нар нь удахгүй хурдан баригдаасаа гэдэг үлцээтэй сайхан яриад байгаа шүү. Яа. Гора гора. За ингээд энэ 7 өдрийн weekly show-гаар өндөрлж чинь баярлалаа болгоо. Йоо, хүмүүс зогсож үзээд байгаа нь энэ чинь ширээг нь нэмсэн шүү. Гой баярлалаа. Тэгэл ширээ тухтай байна уу? Гой ширээ байгаа зү тэ. Nice. Сандал нь бас гой тухтай байгаа зү тэ. Баярлалаа манаха. За тэгээд энэ 7 өдрийн weekly show-гаар өндөрлж чинь иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул хэрүүлтэй сонгуул болох нь за орог бүх лайвчд ороод ирлээ. За тэгээд бүх хэрүүлчд бас бүгд ороод ирлээ. Тэгэхээр ер нь бол бид нэрийг бол уйдахгүй. За нэг эмийг бол би гайхаад байгаа. Манан дунд хүн гээд нэг юм эвсэл байгуулагдсан. Тэгээд тэр нь одоо хоорондоо өрсөлдөд байгаа би ерөөсөй ойлгочихгүй. Тэгээд эрх мэдлийн төлөө болохоор хоорондоо шаалцаад идэг. Дахиад эрх мэдлийн төлөө болохоор дахиад хоорондоо шаалцаад идэг нэг юм. Сонин логикийг би ерөөсөө ойлгохгүй байна. Тэгээд ер нь бол одоо Нямбатрын тал дээр Женкогийн талч дээр ер нь л нэг дандаа л нэг ер нь ихэнх нь шүү. Бүгд бол биш. Дийлэнх нь жоохон олиггүй хүмүүс цугларсан юм уу да. Ер нь жоохон тарих толгойн хөгжил ер нь нөгөө дарга нартайгаа адилхан хүмүүс цугларсан юм уу да гэдэг нэг юм бодол төрсөн шүү. Тэгээд яг Монгол ардын нэг үг надад санаанд орсон. Хоёр хар хэрэг нэгнийхэн харыг гайхав гэж ямар гоё он чилээвэл гэж бодогдлоо. Тэгээд яг л ийм болж юм да манайха. Дараагийн долоог дэргэн уулзцай баярлаа. Subscribe дараарай. 50 subscribe орохгүй байгаа шүү. Баярлаа. Аригчд ингэж заадаг гэж байгаа шүү.